Сайн байцгаана уу хүүхдүүд ээ. Манай өнөөдрийн авьяаслаг багчууд нэвтрүүлэг эхлэж байна. Манай хүүхдүүд хайч юу? Оо нэр ирж байгаа гэсэн шүү дээ. За за би ерөөсө хурдан ирүүлнэ. Илбдээд гараад ирье. А би, да би, дүүги, бонго. Үй, хайч юу? Оо энэ үү шүү дээ. Оо ирсэн байх шүү дээ манай найзууд. Сайн уу найзуудаа? Сайн уу? Намайг таних уу? Тань. Би юм блэ? Бонго. Бонго. За за за. Та гурав энд яах гэж ирснээ мэдж байгаа юу? Мэд. Яах гэж ирсэн бол Аа. авьяасаа үзүүлэх гэж ирсэн тийм ээ? Аа тий. За одоо хэдүүлээ эндээсээ эхлээд өөрсдийгөө танилцуулаад явчих тийм үү? За. Тий. За. Намайг Эрдэм төгс гэдэг, би 9 настай. Эрдэнэ төгс гэдэг тий? Аа за. За манай хоёр дахь найз маань Намаа хаахуу гэдэг. Би 3 настай. Ханхүү гэдэг юм уу? Чи ямар гоё нэртэй юм бэ? Хоёлаа чицүү юм биш үү? Хоёлаа адилхан ийм настай биш үү? Тэ? За, манай хамгийн цаатлын найзыг хэн гэдэг вүлээ? Наман төгс. Аа, за за чи хэдэн настай вэ? 6 настай. 6 настай. За би өөрийгөө танилцуулъя. Намайг Бонк гэдэг. Би 3 настай. Ойлгосноо? За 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 за. За, манай гурав ч надад ямар авьяасаа үзүүлэх гэж ирсэн бэ? Манай Эрдэнэ төгс ямар авьяасаа үзүүлэх гэж ирсэн бэ? Укулеле тоглоно. Укулеле тоглох юм уу? Шавлаг. Аа, энэ яагаад ийм жижигхэн байгаа юм? Ийм том байдаг үстэй. Укулеле гэдэг нь жижигхэн харин. Аа, укулеле гэдэг нь томын юу гэдэг вүлээ? Гитар. Аа, гитар гэдэг шүү дээ, тий. Ой. Энэ би танд нэг сони юм хэлэх үү? Энэ укулеле гэдгийг орчуулвал шүү дээ. Та нар мэдгүй энэ ногоон бөөсний үсрэлт гэдэг гэж орчуулагдсан юм байл шүү дээ. Мэдгүй. Хүү. Мэдгүй. Сонин байгааз. Сонин байна. Харин тий. За манай ханхүү ямар авьяасаа үзүүлэх лээ? Дуу, шулаг, ашиг. Дуу, шүлэг. Онсохгүй. Тий. Ваа, ямар мундаг юм бэ? За, номон төгс мөн ямар авьяасаа үзүүлэх лээ? Укулеле тэгээд дуу. Укулеле тоглоод дуу тоглох юм байна тийм ээ? За, өстой мундаг. Өстой ямар гоё юм бэ? Би укулеле тоглохыг чинь газ хармаар санагдаад ах юм. За, хэн төрүүлж авьяасаа үзүүлэх вэ? Ханхүүгээс эхлэх үү? Ханхүү чи бэлэн үү? Бэлэн биш. Өө бэлэн биш юм уу? Аа, за, ханхүү жоохон бэлтий гинэ дотроо. Тэгвэл номон төгс эхлэх үү? За, тэгвэл сонголтгүй. Манай ахан таарлаа да, тийм ээ? За, хэдүүл алга дэшээ дайз руу өрье, тийм ээ? Алга дэшээрээ. Найзгаа. Аа, зөв. За. Ваа, ямар гоё юм бэ те? Гоё сонсогддог юм биш. Ваа, болцсон уу найзаа? Ямар гоё юм бэ? Чи надад энийг зааж өгөх үү? Мэдгүй юу? Би ихтэй нэ. Би энийг заавал сорно. Чамайг харсан чи амар гоё харагдаж штэ. За, манай Эрдэнэ төгс өөр ямар авьяас байгаа лээ? Ша тэгээд онсог. Юу яач? Чи нэг бид гуравт нэг онсог таалгачих тгөө. Аа. За тэгээ, гурлаа онсгийн таан шүү заа юу? За. За сайн сонсоорой. За. Аа нэг нийш тавьчих. Аа зөв ингээд тавьчих. За, би онцгой таах дуртай шүү. Бүхийн зогсвол хүн шиг, бүхтийн сувал нохой шиг. Тэр За, дахиад нэг ганц чанга хэлээд хэлчихье тийм ээ? Бүхийн зогсвол хүн шиг, бүхтийн сувал нохой шиг. За. Бүхийч зогсвол хүн шиг, бүхтийд сувал нохой шиг гэсэн тийм ээ? Яа, юу ээж болох вэ? За. Бүхтийд зогсвол ингээд нохой шиг юм биш. Хав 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 гэд. Тэгээ бүхтийгөө ингээд суух юм бол Хүн шиг юм биш үү? Үгүй. А, бурхан юм болов уу? Үгүй. Биш үү? Юу яаж таарах вэ? Самагч. Мануухай юм болов уу? Үгүй. Мануухай биш. Юу яаж болох? Самагч. Мгм. Сармагч. Манай намун төгс юу гэж бодож байна? Самагч. Сармагчин гинэ. Мөн үү? Мгм. Өө мөн биш үү? Эрдэнэ төгстэй хэдүүлээ баярлалаа. Алга таши тийм ээ? Ямар мөн юм бэ? Эрдэнэ төгс маань буцаагаад буцаад бод нэрээ суусан. За. За, одоо хэн авьяас үзүүлэх вүлээ? Ханхуу юу? За, одоо ханхуу гаръя тийм ээ? За, ханхуу найз маань гаръя. За, ханхуу найз маань тайзаа голлоо зогсоорой. За. Алга таши гурлаа. Алга ташаарэ. Мамонаса манай хадаа тоолыг Ээж хоёрын Ац тоолоо биш маюутахя машууч ёя масаноса мамада тая. Ваа, ямар мундаг дуулдаг юм бэ? Та хоёрын энэ дууг мэдэх үү? Мгм. Миний ч гэсэн мэддэг дуу байна. Одоо тэгвэл шүлгэн унших уу? Дахиад ба. А дахиад дуу байгаа юм уу? Мгм. За тэгвэл дахиад дууг сонсъё тийм ээ? Тоорооч тохудаа таадаг бич акаха ахаа баа хасаяси шоо тэт цэдэ тола тэүнэт гогс тоороо маши тэш хотон бомбо тата саха амара тухуда саха амара. Үу, ямар мундаг юм бэ? Ямар гоё дуулдаг юм бэ чи? Энэ юуны тухай дуу вэ? Юуны тухай дуу юм? Тоорооч Тогруу янзын тухай юм уу? А чи тэгвэл энэ дууныхаа юуны тухай дуу гэдгээ мэдээ мэдэж аваарай заа юу? За. Би чамайг очиод гэрчин очиод шалгая шүү заа юу? За. Асуун шүү за. За. Одоо хоёлаа одоо чи бид гуравт нэг онцлог таалгачихдаг үү? За онцгой хэлье. Атата ата тэвэ. Юу гэсэн бэ? Атата ата тэвэ. Юу юу гэж юу? Авдар дээр алтаа яг. Авдар Тэр юу вэ? дээр алтаа аяг тэр юу вэ? За байж юу байж болох вэ? Та хоёр мэдж байгаа юу? А нэг юм авдар дээр юм алтан аяг байна гэж штэ. За байж байгаарай. Мөсөн дээр мөнгө аяг гэхээр сар байдаг штэ. Авдар дээр алтан аяг гэхээр одоо нар юм болов уу? Мөн. Өө би анх удаа таачлаа. Надад баяр хүргээч. Би амар мундаг байна дээ. Би анх удаа таацсан болохоор ингээ баярлаад байгаа байхгүй юу? Өнөх хасах бэчи. Зүгээр зүгээр чи онцгой бодцгоод санаад хэлчих заа юу? Хасах заатай, оцсах тасаатай, хотто заатай, хоцтой, моцтой, цаана хав читэй, цалаа хав нүдтэй, Толгой бороо таадаг, суу тоосноосоо таасаса баста ада туса хашууны уна хага туса хашууны уна. Ваа ямар мундаг юм бэ? За хангуугаа буцаад суудал дээр нь урьж байна. Дахиад дубачи. Оо дахиад дуугаа юм уу? Чи Баасан ямар авьяас юм баасан бэ? хохото ба тас тудата ос баса датта осдоо содта чи чи тудта бичи хохо баста. Оо ямар мундаг юм бэ? Чи ямар олон авьяастай юм бэ? Би чамаас дуу шүлэг сурна шүү заа юу? За. За хангуу чи сая баахан дуу шүлэг уншаад ядарсан уу? Ядахгүй. Ядраагүй юм уу? Тэгвэл чиний яг ам чин цангасан бах та тий? Тэ. Аа тэгвэл би та гурыг энэ копос ундаагаар дайднаа. Аль нь авах вэ? За сонгоорой. Аа за энийг. За Баярлалаа. Баярлалаа. задлж чадах уу? Бомб найзан задлаад өгөх үү? Би чадсан садаг. Оо чадна гэж шүү дээ. Ямар мундаг юм бэ? За одоо хэдүүлээ. Номон төгс найзынхаа авьяасыг үзнэ. Чи ямар ая тоглох гэж байна? A B C D. А A B C D гээд а хүүх чи англи ая тоглох юм уу? Аа ямар мундаг юм. За гурлаа тэгвэл амжилт төсөд алга ташиг тийм ээ. За. M N O P Q R S T U V W X Y Z. Ай тоглож чинь тий найзуудаа. Ямар мундаг тоглолт юм бэ? Вау! Чи ямар мундаг юм бэ? Энийг хаан сурсан чи? Гэртээ. Гэртээ сурсан уу? Аа хэн зааж өгсөн чам? Өөрөө сурсан. Өөрөө сурсан юм уу? Өө чи ямар мундаг юм? Ёстой мундаг байлаа. Бүгдээр баяр хүргэе тийм ээ? За манай ном төгс маань өөр ямар авьяас үзүүлэх вүлээ? Дуу. Дуу юу? За, за тэгвэл хэдүүлээ дууг нь сонсъё тийм ээ? За, би номон төгсөөс юкулелег намаад тийшээ тавьчих дөө. Номон төгс маань зогсоод дуугаа дуулаарай заа юу? За. За хэдүүлээ. Бүгдээрээ номон төгсдөө хэдүүлээ амжилт хүсье тийм үү? Тийм. Өргөө гэрийн хаймарт дээлэн тагсан мэрэн хуур өөдлөг бүхний бэлэгтэл дэлхий тусгүй мэрэн хуур мэрэн хуур шиг тэнгэрлээ миний ардны бүтээсэн мөнхөр ишлийн аялгүн Монгол түмний бахархаал хорвоо ертөнцийг хөгөлсөн хос чавтас мэрэн хуур хотлын хэрэлтээ хорвоо тусгүй мэрэн хуур мэрэн хуур шиг тэнгэрлээ миний ардны бүтээсэн мөнхөр ишлийн аялгүн Монгол түмний бахархаал ки ка ки ка Эцэг өвлөө сүвэстэн эртний тамхтай мэрэн хуур эцэг гэхээс сэтэлсэн их шиг сайхан мэрэн хуур мэрэн хуур шиг тэнгэрлээ миний ардны бүтээсэн мөнхөр ишлийн аялгүн Монгол түмний бахархаал мэрэн хуур шиг тэнгэрлээ миний ардны бүтээсэн мөнхөр ишлийн аялгүн Монгол түмний бахархаал Монгол түмний бахархаал. Ваа, ямар мундаг дуулдаг юм бэ? Манай зүн амар гоё дууллаа тийм ээ? Чамд энэ дуу хэн зааж өгсөн юм? Багш. Багш нь зааж өгсөн үү? Чи энэ дууг яаж цэцсэн? Амар урт дуу шүү дээ. Яаж цэцсэн бэ номонд өгсөө? Энэ дуугаа яаж цэцсэн чи? Номонд өгсөө. Танай чи гэр бүлийнхнийгээ танилцуулаач надад. Аав нь хэн гэдэг вүлээ? Эрдэнэ мандах. Аа за, ээж нь хэн гэдгийг? Намун цэцэг. Аа тийм ямар мундаг юм бэ? Аа. Манай ханхуугийн ханхуу гэр бүлийнхнийгээ танилцуулаарай. Дуутай хайтай. Аа, дүүтэй хайртай юм уу? Өөр, өөр хэн хайртай? Ээжээ. Өөр, Овоодоо. өөр, Аавда. өөр. Өөр, өөр. Тавс. Надад хайртай юу? Хайтай. Чи можог хайртай юу? Хайтай. Мишель хайртай юу? Хайтай. Тэгвэл чи манай нэг бамбар гэдэг найз хайртай юу? Хайтай. Аа, тийм үү. Ямар мундаг юм бэ? За манай Чамаг жуутай хавцаас баабүй. Оо, тийм үү? Тийм. Аа. Энэ юу вэ? Аншаа. Энэ яадгийг? Эвлүүлдэг. Эвлүүлдэг. Аа. Би өстө мэдгүй байна энийг. Энийг хэн эвлүүлэх юм? Би. Өө тийм үү? За тэгвэл чи надад эвлүүлээд үзүүлчих. Би чамайг харж ий. Би ийм сурыг гэж боддог байхгүй юу? Эхлээд энийг ингээ холино. Аа ингэдэг нь яаж байгаа юм? Холилчоод буцаад Аа эвлүүл. эхлээд холж байгаа юм байна тийм ээ? Аа, тэгээд эвлүүл. За за. Аа ингээд Хольцгоод тэгээ чи дараа нь эвлүүлж үзүүлэх юм байна тийм ээ? А нааш өгч би хольж үздэг хөө. За би ингээ холиод. За чи харахгүй шүү. Аа чи харахгүй байцгаа эвлүүлнэ үз. За. За би амар холсон. За хараарай хүүхдүүдээ. Би амар холсон. За Эрдэнэ төгсийг одоо яаж эвлүүлэхийг харъя да. За хэдэн секундэнд эвлүүлэх харъя. Минут юм уу? Мэдэхгүй. За одоо би энд цаг явуулчин заа юу. За. За эхэлсэн. За манай Эрдэнэ төгс харж байна. Манай наман төгс шоу эвлүүлж чадах уу? Өө чадах юм уу? Ханхуу чадах уу? Жоох чадах. Жоох аа чадна гэж байна. Ямар мундаг хүүхдүүд вэ? Өө за. Өө тэр давхар эвлүүлж явчихлаа. Өө. Би бол ойлгохгүй юм байна өө. Манай наман төгс эвлүүлдэг үү? Эвлүүлдэг гэсэн тий? Аль шоуг нь эвлүүлэх үү? Хальтай шоу. Алин. Тэр. Энэ үү? Аа за. Наа наман төгсөө. Би бас эвлүүлнэ. Би эвлүүлнэ. За. Хэн дөрөж эвлүүлж өгнэ тааштай. Аа энийг ингээд дээшээ доошоо доошоо дээшээ хашаа. Уршаа хашаа. Ингээд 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 ингээд. Аа! Эвлүүлсэн. За. Үгүй. Эрдэнэ төгс баг дууслаа шүү дээ. Ямар сони юм бэ? Доотлын эдэн бүгд адилхан болсон ба шүү дээ. Яаж ингэв вэ? Ханхуу бүр ямар амар эвлүүлж байна. Ханхуугийнх баг эвлэлсэн байх шүү. Наман төгс бас доотлын эдэн бүгд адилхан болсон байна. Ямар мөн. Оо, ханхуу маань амар эвлүүлсэн байна шүү дээ. Яг нэг өнгөөр болсон байх шүү, тийм ээ? За. За манай Эрдэнэ төгс маань. Дууслаа. Ямар хурдан ингэдэг юм бэ? Яаж ингэж чаддаг юм? Наман төгс Эрдэнэ төгс хоёр ханхуу гуравтаа бүгдээрээ баяр хүргэе. Өөрсөндөө баяр хүргэчих тийм ээ? Ямар мундаг юм бэ? Цаад шоу эвлүүлэхийг хэн зааж өгсөн бэ? Эрдэнэ төгс. Би манай сурсан. Аав зааж. Аа өөрөө сурсан гэж байна. Наман төгс хэн зааж өгсөн бэ? Аав нас зааж өгсөн юм тийм ээ? Аа ямар гоё юм бэ? Би удахгүй сорно. Одоо манай нэг найз ирнэ. Би элдээд гараад ирэх үү? Аа Тэгдэг. Эсвэл дуудах уу бөөнөрөө? Илбдэхүү дуудах уу? Самгаар. Илбдэхүү. За тэгье. За манай гурав нүдэн ханы тэгвэл. Сайн ханы шүү. Болгоцохгүй шүү заа юу? А би да би дүги бом. За нэг өгдөг. Сайн уу найзуудаа? За бамбар найз руу хэлээ бөөнөр очие гэх үү? Та нар намайг таньж гин үү? Намайг таньж гин. Хэн гэдэг? Бамбар найз руу явъя. Бамбар найз. За, цогоорой. Цогоорой. Хурд ирэглээ. За, зогсоогоорой найзаа. За, манай хамгүй маань юу очих вэ? Харъя. Кубус. Асуулт тавьлаа. Яа, яг кубус очих чинь тийм ээ? Яг кубус очих чинь. Гэхдээ хамгүй зүгээрээ чи асуултанд хариулах юм бол кубусаа авч болно заа юу? Хамгүй ой. Найзаа. Хамгүй. Чи асуултанд зөв хариулах юм бол кубус авч болно заа юу? Бамбарч авч болно. Тий. Чи өөрөө сонголтоор авч болно заа юу? За, бамбар найз нь одоо чамаас асуулт асуу. За, найзаас юу асуух вэ? За, хань мэдэх үү? Хана мэдэн. Би мэднэ. Ханны үр төлийг юу гэдэг вэ? Шон. Шон. Шон үе. Шон гэдэг штэ. Манай хоёр найз мэдэх үү? Бамбар шүү. Гэж бодож байна. Хураг. Хангу. Бамбар штэ. Тий. Тий, бамбар ш. Таны үр төл бамбар штэ. Тий. Манай хоёроо. Үгүй үгүй. Өө тэгээ юу юм? Хураг. Хураг. Эхлээд асуулт. Манай хангу ихлээ асуултанд хариулах шүү. За юу найзаа. Хангу. Хангу. Найзаа. Чон бамбарууш гэж бодож гин үү? Хураг гэж бодож гин үү? Хоньны үр төлөг Хорго найзаа. хорго. Хорго муу юм уу бамбараа? Зөв хариулт уу? Тий. Зөв хариулт хорго. Мөн шүү дээ. Яасан мундаг юм Хангу бэ? ямар мундаг юм бэ? За, хангу. Чи тэр тэр өргөчнөөс очиж зайрмага хүссэн хэмжээгээр авах болно шүү заа юу? За, тэгээ суужсэн газар. За манай найз нь шүү. За. Найз нь одоо 1 2 3 гэхэр дараад тэгээ хүрд ирэхээр зогсон шив заяа дахиад дараад. За манай найз дараарай. 1 2 3. За, эргэлээ. За, дахиад дараарай. Дараарай. Аа, зү. Ээ, дахиад асуулт тавьчихсан. Би ч асуулт хариулт дуртай шүү. За, За найзаас юу асуух вэ? Жил хэдэн улирал өгдөг мэдэх үү найзаа? 8 Хэдэн үдий? 9 Далаас 9 уу. штэ. Дөрөв. 4. Үгүй, 9 шүү. 9 улирал өгдөн штэ. Яагаад юус үдий юм? 9 байдаг юм аа. 9 байдаг би таарад байхгүй юу? 9 байдаг. Чи тоолдоо нийлдэг. 9-тэй Үгүй. биш юм уу? Хэд вэ найзаа? 4. Дөрөв юм уу? Ямар ямар улирал өгдөг лээ? 100. Хавар. Намар. Өвөл. Йоо юм ч мундаг юм аа манай найз. Ураг хон гэдэг мөн үү? Биш штэ найз. Аа, Амар ухаантай хүмүүс юм аа. ямар ухаантай юм? Та чи ямар ухаантай хүмүүс вэ нэрээ? За найзаа. Чи кубос авмаар байна уу? Бамбар авмаар байна уу? Мамбар. Бамбар авах юм уу? Найдаж За тэгвэл тэр үргэлж Ажил авч болно шүү заа юу? За, хүссэн хэмжээгээр аваад сууд дээр батсан суугаарай за. За манай найз юу гэж маар? Бамбар. Бамбар уу? За за. За тэгвэл шууд бамбараа, бамбараа онно шүү заа юу? За. Үй, хоёулаа нэг зогч ил дөө. Чи бамбартаа зогч. Хаасаа эдэлсэн Нэг, баба. Хоёрын гурваа. За зогсоогоорой найзаа. Манай эрдэнэ төгс юу? Очих вэ? Вау! Яг бамбар авлаа ш. Шууд бамбараа идчихлээ шүү дээ. Ямар мундаг юм бэ? Чи ямар хацтай юм бэ эрдэнэ төгсөө? За, чи очиад хөлчнөөсөө хүссэн хэмжээгээр бамбараа аваад сууд дээр суугаарай заа юу? За найзуудаа, ийм гоё авьяасаа үзүүлсэн юм чинь та гуравт бонго найз, бамбар найз хоёроос нь бэлэг гардуулах чаа шүү заа юу? За. За. За энэ бол бамбараа надад туслаач. За найз нь туслаа. За. Найзуудаа, энэ бол хүүхдийн дархлаа өсөлтийг дэмжих Европын хамгийн том брэнд Copus брэнд шүү заа юу? За. За, За манай найзаа. Copus брендийн гарын бэлгийг гурван найзтай, авьяаслаг найзтай гардуулж байна. За, Европ стандарт сахарын нэмэлтгүй Кубус брэнд. дараагийн бэлэг бол манай бамбар найзын маань гарын бэлэг өгөө. Аз жаргалын амт Ice Mark. Гэр бүлийн гишүүн бүр идэх дуртай бамбар брэнд. За, бамбар Бамбар зарим брендээс дуртай өстэй найзаа. Энэхүү бэлгийг та гуравт өгч байгаа шүү. За юу найзуудаа. Баярлалаа. За манай найзаа. Найзуудаа. Хей, найзуудаа. Бэлэг дуусаагүй шүү дээ. Дахиад нэг бэлэг байгаа. За. Энэ ямар бэлэг вэ мэдэх үү? Мала мала. Оо, мэддэг юм биш үү та хэд те? Найз нь мэдэхгүй шүү. Энэ яад вэ найзаа? А энэ үү? За энэ болохоор энэ дотроо хүүхдийн шүдний оо ба гарын сав байгаа шүү. За юу? За. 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 Тав. Гурван найзтай ингээд бэлгэлнэ. Бамбар. Бамбар маань надад За туслаа. манай найзаа. За. Та нар өстө гоё юм. аа. За манай гурван найз бэлгээ төр тавьч тавьч. Аа бэлгээ тэгээд хажуудаа тавьчих. Аа зөв. За ийм гоё нэвтрүүлэгт орсон сэтгэгдэл байна уу та гуравт? За чи юу гэж бодсон бэ? Эрдэнэ төгсөө? Гоё юм уу? А надад Яг бас юу нь гоё байсан бэ? Нөгөө авьяасаа үзүүлэх. Авьяасаа үзүүлэх нь гоё байсан тийм ээ? би Чи бас зурагтаар гарна, найзууд чинь чамайг үзнэ, аав ээж, гэр бүлийнх нь үзнэ тийм ээ? Тий. Аа тий. За. Манай номон төгсд хэр байсан бэ? Гоё. Гоё байсан уу? Чи юу гэж бодсон бэ? Энд яг дуулж байхдаа сандарсан уу? Жохон сандарсан уу? Сандраагүй юу эсвэл? Аа, жохон сандарсан юм байна, тийм ээ? За, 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 за. Ханхуу юу гэж бодсон бэ? Ханхуутайгаа би жохон ярина. Манай ханхуу бол ярьдаг те? Тий. Тий. Юу гэж бодсон бэ? Энэ нэвтрүүлэгт ороод хэр байсан бэ чамд гоё байсан уу? Аа байсан. За за хэдүүлээ одоо өнөөдрийнхөө энэ нэвтрүүлгийг өндөрлөе дэх үү? Тэгээ найзаа. За манай өнөөдрийн авьяаслаг багчууд нэвтрүүлэг энэ хүрээд өндөрлөж байна. Та бүхэндээ баярлалаа. Баярлалаа. Баяртай.